Улаанбаатар хот юугаар дэлхийн хотуудтай өрсөлдөх юм? Улаанбаатар хот Монголын хотуудтайгаа ямар байдлаар илүү ялгарч ажиллах юм бэ? Энэ чиглэлээр бид нэр Улаанбаатарт үйлдвэрлэгдэх энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. За үүнийхээ хажууд нь бас бид нэр сая иргэдийн төлөөлөгчдийн урлын тэргүүлэгчдэр орон нутгийн түншлэл гэж хөтөлбөрийг батлуулсан. Энэ хоёр хөтөлбөрийн хоорондоо уялдаа холбоотой явах юм. Гол юм бол бид нэр бас оюутнууд залуучуудтайгаа танартай хамтарч ажиллах. Бид нэр өнөхөр судалгаатай батал одоо онлын хувьд бол одоо бас зүв зүйтэй гараагаа эхлэхгүй бол маш олон жил ингээд 20 гаруй жил жижиг дунд бизнес эрхлэгчид нь өөр өөрсдийнхөө боломжоор өөр өөрсдийнхөө оюун ухаанаар өөрсдийнхөө нөхцөл байдлаараа ингээд энэ салбарыг хөгжүүлээд энэ салбарт ингээд яваад энэ дээр бид нэр төрийн бодлого шийдвэрийг оруулж төрийн бодлого уялдаа холбоотой иргэн төр хоёр хамтарч энэ жижиг дунд бизнесийг хөгжүүлэхгүй бол ганцаараа эндээс гарч байгаа бодлого нь жижиг дунд бизнес эрхлэгчдтэй ямар ч оновчгүй болоод идэг. Та нарын хийж байгаа ажил маань дээшээ ерөөсөө хамтарч хамтаа ажиллагаа байхгүй байгаа учраас энэ салбар бол ингээд одоо салбар дундын уялдаа холбоо байхгүйгээс бол хаягтаад. Тэгээ би үнийг дэмжих нь яг нэг цэг дээр огтлолцчих энэ хөгжил маань өөрөө сайн явах хэвээр. Тэгээ энэ зорилгоор бид нар бас Улаанбаатарт үйлдвэрлэл хөтөлбөрийн өрөөнд өнгөрсөн жилүүд 2-3 бас үзэсгэлэн худалдаа зохион байгуулсан. Бид нэр та бүхэнд одоо ингээд бараа тоног төхөөрөмж авч өгөхөөс илүүтэйг хамгийн ихний ээлжинд үзэсгэлэн худалдаануудыг маш их зохион байгуулъя гэж бодсоорсон. Ягаад гэхэлэр бид нэр үзэсгэлэн худалдаа зохион байгуулад үүгээрээ та нарын хийж байгаа бараа бүтээгдэхүүнүүдийг Улаанбаатар хотод иргэдэд сурталчилъя. Улаанбаатарчууд мань ийм бүтээгдэхүүн хийж чадчихнаа. Энэ дээр та бүхэн хамтарч ажиллаач. Энэ бараа бүтээгдэхүүнийг судлаад байгууллага аж ахуй нэгжүүд ард иргэд бас хэрэглээндээ хэрэглээч гэдэг. Энэ сурталчлах үйл ажиллагааг бол энэ 17 онд бол бас нэлээд бодиттойгоор зохион байгуулсан. Хэвээр энэ Улаанбаатар хотын хөгжүүл төвчлэн төлөө хамтраад явна. Тэгэхээр энэ санаануудаа бас за энэ хүү эрдэмтний дэлгэний ажил маань нийслэлийн засаг даргын 2016-аас 2020 оны мөрийн хөтөлбөр тусагдсан Улаанбаатарт үйлдвэрлэгээ дэд хөтөлбөрийн хүрээнд бол явагдаж байгаа. За тэгээд энэ удаагийн эрдэмтний дэлгэний багцуулалт нийтдээ нийслэлийн 14 ихтэй зургуулаас 40 гаруй ихтгэл ирсэн байгаа. За энэ дээрээ шилдэг 16 ихтгэл нь яг чанарын шаардлага хангаад зарлагдсан сэдвийн хүрээнд явагдсан байгаа. Энээс эхний шатын бол 10 сарын 23-наас 12 сарын 6-ны хооронд шалгаруулсан. За ингээд сүүлийн шат нь юу одоо шилдэг 8 ихтгэл нь хөө ихтгэлээ тавьж байна. За ерөнхийдөө нийслэл жижиг дүнд үйлдвэрийг хөгжүүлэхэд бол маш олон асуудлууд байдаг. Энийг болохоор судлаач энэ оюутнуудын эрдэмтэн мэнжилгээний ажил бол ерөнхийдөө онлайн төвшөнд илүү одоо бодиттой цаашдаа бодлогын үйл ажиллагаанд тусгаад явход энэ оюутнуудын эрдэмтэн мэнжилгээний ажил дээр үнэлээд бас онлайн бааз сурыг бий болгож өгч байгаа. Нэгдүгээр байна болохоор Монгол улс дахь жижиг дунд бие дэмжлэгийн гарал баяр сайн мэдээ хүргэж байна.